Оройн төрийн үзэгчдийн MBC News мэдээллийн хөтөлбөрийн пүрэв аргийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Одоогоор аймгийн хэмжээнд 30 сая төгрөгийн авто замын засварын ажил хийгдэдэг байна. Энэ сарын 19-нд маршал Ямжаагийн Цэдэн балын талбай дээр залуучуудын дуу хоолойг сонсноо. Дүүч дулааны нэгдлээс зохион байгуулдаг спортын 2 дугаар их наадам болж байна. Нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын хөгжлийн сангийн төлөөллүүд манай аймагт ажиллаж байна. Эдгээр болон бусад medeelliin нэлээрэнгүүд анхаарлаа хандуулна. Эхний мэдээ танилцуулъя. 2017 гарснаар орон нутгийн замын сангийн хөрөнгөөр 20 сая төгрөгийн авто замын нөхөөсний ажил мөн 10 сая төгрөгийн авто замын хурд саруулагчийн ажлыг Увс Аззаа төрөмжид компани хийж гүйцэтгэсэн байна. Улсын чанартай авто зам ашигласны төлбөр төлдгийг жолоочид сайн мэднэ. Тэгвэл тэрхүү мөнгө хаашаа орж юунд зарцуулагдгийг хүмүүсээ тэр болгон мэддэггүй юм аа. Тэрхүү мөнгө улсын авто замын нэгдсэн санд төвлөрч улмаараа тухайн авто замын засвар нөхөн сэргээлтэнд зарцуулагддаг байна. Энэ жилийн хувьд нийтдээ 20 сая төгрөгийн авто замын нөхөөсний ажлыг Увс Аззаа компани хийж гүйцэтгэх нь улсын комист хүлээлгэн өгчээ. Түүнчлэн 10 сая төгрөгийн хурд саруулагчийг хийж гүйцэтгсэн байна. Тодорхойлбол авто замын осолд өрсдөх эрсдэл бүхий сургууль цэцэрлэгийн 5 байрлалд 9 хурд саруулагчийг хийж ашиглалтанд оруулжээ. За энэ жилийн орон нутгийн замын сангийн хөрөнгөөр 20 сая төгрөгөөр авто замын засвар арчилтыг нөхөөсний ажил хийсэн байгаа. Энэ ажлууд маань Увс Аззаа төрөмжид компани маань хийж үүсгээд 2017 оны 8 сарын 11-ний өдөр улсын комисс ажиллаж хүлээж авсан байгаа хийсэн ажил. Мөн одоо энэ орон нутгийн замын сангийн хөрөнгөөр хурд саруулагчны ажлыг 10 сая төгрөгөөр Увс Аззаа компани маань мөнгө хийж үүсгэсэн 5 байрлал 9 хурд саруулагчийг хийж үүсгэсэн байгаа. Эдгээр зөвүүд нь болохоор сургууль цэцэрлэгийн хурд авцааны яваад болохоор байрласан байгаа. Тэр одоо яг ямар ажил хийж байгаа? Энэ жил ер нь замсраа хичнээн сая төгрөг зарцуулж байгаа. Энэ жилийн хувьд болохоор замын арчил цэвэрлэгийн ажил мөн орон нутгийн замын сангийн хөрөнгөөр 10 сая төгрөгөөр Ломоос өнөөдөр хатуучлалтай авцаамууд арчил цэвэрлэгийн ажил хийхээр 10 сая төгрөг төгсөгдөд нийтдээ 30 сая төгрөгөөр зам засварын нөхөөс болон арчил цэвэрлэгийн ажилтнууд 30 сая төгрөг төгсөгдөд эдгээр ажлуудыг маань Увс Аззаа компани хийж гүйцэтгэсэн байгаа. Орон нутгийн замын сангийн хөрөнгөөр сайжруулсан 12 дуурайны сайжруулсан шорон зам болно. Улаан зам үерийн сүүгчлийг ажлууд маань одоо үргэлжлээд хийхээр ихтгэл ажлыг хангалттай явж байна. Цаашид юус 12 дугаар багт сайжруулсан шорон зам тавих юм байна. Мөн үерийн ус зайлуулах сувгчлийн ажил хийгдэх талаар мэргэжилтнүүд хэлж байна. Дараагийн мэдээ. Жил бүрийн 8 дугаар сарын 12-нд олон улсын залуучуудын өдөр, 8 дугаар сарын 25-нд Монголын залуучуудын өдөр тохиолдог. Эдгээр тэмдэглэлт өдрүүдийг тохиолдуулан аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас энэ сарын 19-ны өдөр маршал Ямжаагийн Цэдэн балын талбайд залуучуудын чөлөө тэмдэг арга хэмжээг зохион байгуулахаар болсон байна. Жил бүрийн 8 дугаар сарын 12-нд олон улсын залуучуудын өдөр, 8 дугаар сарын 25-нд Монголын залуучуудын өдөр тохиолдог. Эдгээр тэмдэглэлт өдрүүдийг тохиолдуулан шийдвэр гаргагчид олон нийтийн анхаарлыг залуучуудын асуудалд хандуулах боломж хэмээн үзэж 2014 оноос эхлэн 8-9 дугаар сарыг залуучуудын хөгжлийн сар хэмээн зарлан тэмдэглэх болсон. Тэгвэл залуучуудын хөгжлийн сарын хүрээнд аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын залуучуудын хөгжлийн төвөөс энэ сарын 19-нд залуучуудын чөлөө тэмдэг арга хэмжээг маршал Ямжаагийн Цэдэн балын талбайд зохион байгуулахаар үлжээ. Энэ үеэр залуучууд хөгжлийн төвийн үйл ажиллагааг сурталчлах, шинээр батлагдсан залуучуудын хөгжлийг дэмжих тухай хуулийг сурталчлах, залуучуудын дуу хоолойг нээлттэй сонсох зэрэг арга хэмжээнүүд зохион байгуулагдах юм байна. Залуучуудын чөлөө тэмдэг ажиллаж байгаа. Энэ дэр бол манай залуучдын хөгжлийн хэлтсийнхэн манай байгууллагын хорц цусдаас татгалзах 12 модулыг танилцуулна. Дээрээс нь залуучдын хөгжлийн төвийн үйл ажиллагааг танилцуулна. Дээрээс нь чөлөө тэмдэг ажиллуулна. Залуучууд тулгамдж байгаа залуучдын чиглэлээр юу хийх вэ? Энэ хүмүүсийн залуучуудынхаа хүүхд залуучуудынхаа санал бодлыг бас бид нэр бичгээр болно, амаар болно. Авах жаамаа ингээд залуучууд та бүхэн бас идэвхтэй оролцож залуучдын хөгжлийн үйл ажиллагаатай танилцсан. Залуучдынхаа хүсэж бодож байгаа санал бодлуудыг та бүхэн бас өөрсдийнхөө бодож байгаа саналаа бидэд бас оруулж саналаа оруулаач. Дээрээс нь Увс аймгийн залуучуудын дэд хөтөлбөр боловсрогч байгаа. Энд бас санал оруулна. Утгагүй ажлын хэсэг гарцсан байгаа. Ажлын хэсгийн уралдаад аймгийн иргэдийн урлаар орох учраас та бүхний нэг санал гэсэн ч
үнэтэй байгаа шүү гэдгийг бас залуучуудаа бүхнийг бас хандж хэлж байгаамаа. За дээрээс нь мөн адил манай залуучдын хөгжлийн хууль батлагдсан байгаа. Ийм хууль батлагдсан. Энэ хуулиа бид нэр 9 сараас эхлээд бүх томоохон байгууллага болон хувийн хөвшил бүх газрууд дээр манай хилцийнх нь танилцуулж турчилж явах юм аа. Залуучуудын яг энэ хуулинд ямар эрх ашиг, ямар үйл ажиллагаа орсон юм бэ? Энэ залуучдын хуулиа бид нар танилцуулж явах гэж байгаа. Дээрээс нь энэ тэр талбайд болгож байгаа алах хэмжээнд дээр бид нар энэ хуулиа бас залуучдын оролцоо ийм байгаа гэдгийг энэ хуулиа бас сурчилж тайлбарлаж та бүхэнд бас явах юм аа. Энэ арга хэмжээ маань одоо сүүлийн үед талбай дээр Зэдмолын талбай дээр аюу залуучууд их цугларддаг болсон байгаа. Оройн цагаар бид нар 3 цагаас хойш ажиллагаа хийнэ. Энэ дээр ямар нэгэн тийм юу болохгүй. Дандаа л сурчилсан ийм үйл ажиллагаа явагдана. Ийм гэж байгаамаа. Та бүхний санал ийм хэрэгтэй байгаамаа гэдгийг бид нэр чөлөөт энэ дэр ажиллах учраас залуучууд маш их идэвхтэй оролцоороо гэж усыгаа залуучууд бүх залуучуудад уриалж байна. Ингэснээр залуучуудад холбомдож байгаа асуудлуудыг аймгийн засаг даргын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөр тусгагдсан залуучуудын дэд хөтөлбөрт тусгаж санал бодлыг нь оруулах боломжтой юм байна. Ерөнхий зориултын агарын хөлгийг Монголд өгсөж эхэллээ. Монгол Улсын засгийн газар зам тээврийн хөгжлийн яамнаас ерөнхий зориултын агарын тээврийг Монгол улсад хөгжүүлэх бодлогын хүрээнд Оросын улсын улсад үйлдвэрлэгдсэн AH2 маягийн агарын хөлгийн эдэнг хөтөлбөрийг өөрчилж шинжилгээр ажиллаж эхэлжээ. Одоогийн байдлаар Оросын улсын инженер мэргэжлүүдтэй хамтран 2 агарын хөлөгт задрагаа хийж өгсөж эхлээд байгаа юм. TBC 2MC маягийн ерөнхий зориултын агарын хөлгийг Монголд өгсөрснээр зардал бага Монгол инженер техникийн ажилтнууд гадны улс орнуудын мэргэжилтэнтэй туршлага солилцож чадварчих ач холбогдолтой юм байна. Мята төрөмжид компани агарын хөлгийн засвар үйлчилгээний газар анх 2006 онд Европын одооны улсуудын иргэн нисхийн дүрмийн хүрээнд өөрийн агарын хөлөгт хөнгөн хүнд хэлбэрийн техник үйлчилгээний ажил хийж эхэлсэн билээ. Тэр цагаас хойш өнөөдрийн хүртэл олон улсад туурыг Таиланд, бүгд найрамдах Солонгос улс болон дотоодын иргэний агарын тээврийн компаниудын SAAB 340, Poker 50, ATR 72, Boeing 737, Boeing 767 зэрэг агарын хөлгүүд болон түүний эдэнгүүд хүнд хөнгөн хэлбэрийн техник үйлчилгээ үзүүлж байгаа юм байна. Багш нар цалингаа нэмэгдүүлэх шаардлагыг засгийн газар төргүүлж байгаагаа мэдгдлээ. Багш нарын цалин нэмэгдүүлэх зорилгоор аймаг нийслэл хөдөөрнүүдийн цэцэрлэг ерөнхий боловсролын сургуулийн 30 гаруй мянган багш нэгдэж багшийн цалин нэмэгдүүлэх төр хорыг байгуулжээ. Тэд засгийн газар болон холбогдох байгууллагуудад цалин нэмэгдүүлэх шаардлагыг хүрүүлэхэр болсон байна. Энэ талаар өнөөдөр мэдээлэл хийлээ. Баянгол дүүрэг 40-р сургуулийн багангийн багш Мөнхтуя манай төр хороо 8 дугаар сарын 10-наас өнөөдрийн хүртэл үйл ажиллагаа явуулж байна. Аймаг бүр цалин нэмэгдүүлэх төр хороо буюу зөвлөлийг байгуулсан байгаа. Бид Facebook-ээр санал асуулга явуулсны дагуу засгийн газарт 3 шаардлагыг хүргүүлэхээр болсон юм а. Шаардлагын хариу 2017 оны 8 дугаар сарын 24-ний өдөрт багтаан хариулахыг шаардаж байна. Шаардлагыг үл тоож арга хэмжээ аваагүй тохиолдолд 2017-оос 2018 оны хичээлийн жилийн эхний өдөр болох 9 дугаар сарын 1-ээс эхлэн 32 мянган багш хугацаагүй ажил хаял зарлахаа мэдэгдэж байна. Багш нарын нэгдсэн зохион байгуулалт гарын үсгүүдийг шаардлагатайгаа цуг хавсаргаж өгсөн байна. Франц Монголын хамтарсан сургууль байгуулна. Ерөнхийлөгч Халтмаагийн Баттуулга бүгд найрамдах Франц улсаас Монгол улсаас сугаанч бүгд бүр ихэд эчин сайд Элизабет Барсакийг өчигдөр хүлээн авч уулзлаа. Эчин сайд Элизабет Барсак Монголын хөдөө орнуудгаар аяж сэтгэл дүүрэн ирснээр яриад Монгол өргөн нутгийн нутагтаач Улаанбаатарт хүн ам хит төвлөрсөн тээврийн хэрэгсэл олон газар нутгийн зохион байгуулалтын асуудал энд яригдж байна гэдэг Францад 1950-ад оны ихэр мөн ийм байсан. Бүхэл бүтэн бодлого боловсруулж Парис хотоос гадагш жижиг дагуулууд байгуулж төвлөрлийг сааруулсан. Өвлийн улиралд Улаанбаатар дагаарын мөхрөл их байдаг нь мөн төвлөрөлтэй холбоотой хэмээн ярьсан байна. Ерөнхийлөгч Баттуулга таны өмнөх элчин сайдтай бид хөдөөж явах уу спортын чиглэлээр хамтарч ажиллаж байсан. Сая таны хэлдэг бүхэн бүгд үнэн төвлөрлийг сааруулж явж эдгээр арилгана. Монгол улс бүгд найрамдах Франц улсын харилцаа урт удаан хугацааны түүхтэй боловч харамсалтай худалдаа эдийн засгийн харилцаа жил жилээр буурч байна. Хэмээгээд эдгээр салбарын хамтын ажиллагааг хөгжүүлэх талаар элчин сайдтай санал солилцсон ярилцлаа. Монголд
Франц Монголын хамтарсан сургууль байгуулах төлөв хэрэгжиж Монгол улсын гадаад хэргийн яам, боловсрол соёлын ухааны яам, Францын элчин сайдын яамны хооронд уулзалт яриа болж байгаа бөгөөд Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн бат тулгын ажлыг төвөгжүүлж сургуулийг нээх шаардлагатайг тэмдэглэлээ. Тэрээр Монгол олон айлын хүүхдэд Франц хэл сурах хүсэлтэй байдаг хэмээсэн юм а. Уулзалтын үеэр элчин сайд Элизабет Барсак Монгол улсын төрийн тэргүүнээр сонгогдсонд нь баяр хүргэн Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн бат тулгад бүгд найрамдах Франц улсын ерөнхийлөгч Эммануэль Макроны илгээсэн захидлын их хувийг гартуулж өгсөн юм а. 131.8 мянган ажилгүй иргэн байгаагийн 58.6% нь эрэгтэйчүүд байна. Монгол улсын үндэсний статистикийн хорооноос гаргасан Монгол улсын нийгмийн эдийн засгийн байдлын энэ оны эхний 7 сарын ажиллах хүчний судалгааны дүн гарчээ. Судалгаанд ажиллах хүчин буюу 15-аас дээш нас эдийн засгийн идэвхтэй хүн ам 1.4 сая байгаагаас 54.1% нь эрэгтэй, 45.9% нь эмэгтэйчүүд байгаа юм а. Үүнээс 60.9% нь хот суурин газарт, 39.1% нь хөдөө орнуудад амьдарч байгаа юм байна. Ажлагчид өмнөх оны мөн үеэс 9.4% буюу эдийн засгийн идэвхгүй хүн ам 2.5%-аар өсөж ажил үргээд 1.1%-аар буурчээ. Судалгааны дүнгээр 2017 оны 2 дугаар улиралд улсын хэмжээнд ажил үргээд 131.8 мянганд хүрсэн байна. 58.6% нь эрэгтэйчүүд, 41.4% нь эмэгтэйчүүд байгаа юм а. Эдийн засгийн идэвхтэй нийт хүн амын 33.2% нь суралцагчид, 28.4% нь тэтгэврийн эхэн болон өдөр насны 11.7% нь хүүхэд асарсан, 8.1% нь гэрийн ажилтай, 7.5% нь хөгжлийн бэрхшээлд иргэд байгаа юм байна. Дараагийн мэдээ. Түлш дулааны нэгдлээс жил бүр уламжлал болгон зохион байгуулдаг спортын их наадам энэ өдрүүдэд амжилттай зохион байгуулагдаж байна. Энэхүү тэмцээнд улс дулааны 1-р станц хатар утаан уурхай Ховд аймгийн Бадамлах төлөв компани баг тамирчид спортын 8 төрөлд 60 багц медалийн төлөө өрсөлдөж байна. Эрчим хүчний салбарын ажилтны өдөр 8 дугаар сарын 2 дахь 7 хоногийн амралтын өдрүүдэд тохиолдог. Энэ өдрийг тохиолдуулан аймгийн түлш дулааны нэгдлээс уламжлал болгон зохион байгуулдаг спортын наадмаа энэ өдрүүдэд зохион байгуулж байна. Түлш дулааны салбар хүнд хэцүү ажил тиймээс ажилчдынхаа бие барилдрыг хөгжүүлэх спортын боловсрол олох зорилгоор анх спортын тэмцээнийг санаачилж байжээ. Тэмцээний спортын 8 төрлөөр өрсөлдөх юм тодорхойлбол сагсан бөмбөг, волейбол, ширээний теннис, шатар, дам, усан поло, 3 харьцан 3 сагсан бөмбөгийн тэмцээнүүд зохион байгуулагдах юм байна. Энэхүү тэмцээний 3 харьцан 3 сагсан бөмбөгийн тэмцээн хартар бутан уурхад байгуулсан олон улсын стандартын талбайд зохион байгуулагдаж байгаагаараа ихээхэн онцлогтой юм байна. Түлш дулааны нэгдлийн харьяа уран байгууллагын спортын наадам өнөөдөр эхэлж байна. Энэ наадам 3 өдөр үргэлжилнэ. 8 төрлөөр 60 багц медалийн төлөө тэмцэлнэ. Бид нар спортынхаа наадамд бас шинэ төрлүүд оруулж байгаа. Юуны манай хартар утааны уурхай дээр бас олимпийн төрлөд орсон 3x3 гэдэг одоо төрлийн олон улсын хэмжээний тийм спортын тэмцээн явуулсан олон улсын хэмжээний стандартын заал одоо шал тэгээд самбар гэдэг ингээд яг олон улсын тэмцээн явуулах хэмжээний одоо заалыг бид нар 120-30 сая төгрөгөнд багтааж бариад сая наадмын ашиглалтанд оруулаа. За нодон жилээс эхлээд бид нар бас олимпийн төрлөд орсон усан пологийн тэмцээнийг одоо Уус аймагт 3 дахь удаага одоо явуулах гэж байна. Өмнө нь Уус нуурын хөвөн дээр нэг явуулсан, Киргиз нуурт нэг явуулсан. Өнөөдөр Уус нуурт дээр одоо бас хурдан байгуулгын усан пологийн тэмцээн явуулна. За манай салбарт ажилладаг хүмүүс бол бүгдээрээ хөндөө үйлдвэрийн салбарт ажилладаг хүмүүс. Тийм учраас энэ хүмүүсийн эрүүл мэндийг одоо сайн байлгах үүднээс бид нар спортыг хөгжүүлж байгаа. Манай 3 байгууллагын дундаас спортын мастер 3 байна, спортын дэд мастер 4 байна. За 3 спортын мастер бол нэг нь буулгын спортын мастер байгаа, нэг нь самбо спортын мастер байгаа, нэг нь савсан бөмбөгийн спортын мастер байгаа. Ингээд одоо аймаг орон нутагтаа ялангуяа баруун бүс нутагтаа спортыг хөгжүүлэх талаар бас тус нэмэр болох үүднээс бид нар баяр ёслолоо спортын наадмаар одоо наадам болгож тэмдэглэдэг юм уламжлалаа. Дагуу энэ жилийн спортын наадам эхэлж байна. За Монголын эрчим хүчний салбарт ажиллаж байгаа ялангуяа Уус Ховд аймгийн эрчим хүчний салбарт ажиллаж байгаа эрчим хүчний ажилтан, инженер техникийн ажилтнууд та бүхэндээ Монгол улсад эрчим хүчний салбарын өсөлтөд 95 жилийн
өн баярын мэндийг хүргье. Юуны өмнө тийш төлөөний нэгдэлтэй эрчим хүчний баярын 95 жилийн баярын мэнд хүргэе. Тэгээд манайх энэ тийш төлөөний нэгдлийн тэмцээнд 2 дахь жилдээ оролцож байгаа. Энэ жил 30 хүний бүрэлдэхүүнтэй ирсэн 8 төрөлд. Тэгээд урдны жилээ бол тэмцээний төрлүүд нь их шинээр нэмэгдсэн байна. Жишээлбэл олимпийн төрөлд усан поло, ширээний теннис, мөн снукер, бильярд гэх мэт урдны жилээ бол ер нь их өргөн сайхан болж байна. Ийхүү төвч төлөөний салбарын ажилчид эрчим хүчний салбар үүсч өгчсөн 95 жилийн ой огтон спортын төрлөөр өсөлдөж баяраа тэмдэглэн өнгөрүүлж байна. Дараагийн мэдээ Нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын хөгжлийн сан Дүгс мөргийн засгийн газрын санхүүжилтээр манай аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газарт залуучууд хөгжлийн төвийг байгуулсан байдаг. Тэгвэл Нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын хөгжлийн сангийн төлөөллүүд манай аймагт ажиллаж байна. Энэ үеэр залуучууд хөгжлийн төвийн үйл ажиллагаатай танилцахаас гадна хэрэгжүүлсэн төсөл хөтөлбөрийн хэрэгжилтэнд шалгалт хийх юм байна. Залуучуудын хөгжил нь улс орны хөгжлийн үндсэн хүчин зүйл бөгөөд залуучуудад нөөц чадвах боломжоо бүрэн дүүрэн хөгжүүлэхэд дэмжлэг үзүүлэхийн чухлыг хоёр байгууллага хүлээн зөвшөөрч байгаа юм а. Өнөөдөр Монголын залуу хүн амын тоо нийт хүн амын дунд эзлэх хувь нь Монгол улсын түүхэнд байгаагүй өндөр түвшинд хүрээд байна. Залуучуудын хүний эрх сайн сайхан байдал хангагдаж байгаа хэсэг нь улс орны хөгжлийн тодорхойлогч хүчин зүйл байдаг учраас энэ нь Нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сангийн үндсэн мандатын асуудал юм а. Нүүбийн хүн амын хөгжлийн сангийн санхүүжилттэй Люксембургийн засгийн газрын санхүүжилттэйгээр манай улс аймагт залуучуудын хөгжлийн төв байдаг. Залуучуудын хөгжлийн төсөл хэрэгждэг байгаамаа. Энэ төсөл маань 3 дахь жилдээ үр дүнтэй хэрэгжиж явж байгаа. Тэгэхээр манай гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар маань гэр бүл хүүхдийн хөгжлийн хилтэс, залуучуудын хөгжлийн хилтэс гээд залуучуудын хөгжлийн хилтэс дээр бол энэ сайхан энэ төв маань ингээд нүүбийн хүн амын хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар тогтчуулагдаж гасан. 26 мянган ам долларын хөрөнгө оруулалттай ийм сайхан төв ажилдаг. Ус аймгийн залуучуудын чөлөөт цагийг зөв боловсон өнгөрүүлэх, амьдрах ухааны сургалтанд сургах, мөн залуучуудын утга учиртай оролцоог яаж бий болгох, өнөөдрийн залуучууд шийдвэр гаргах түвшинд яаж хүрч өөрийгөө өөрчлөх, өнөөдрийн залуучуудын хандлагыг яаж өөрчлөх гэсэн ийм асуудлууд дээр бол энэ дээр сургалтууд байнга явдаг байж байгаа. Ерөнхийдөө бол манай ус аймгийн залуучууд өсвөр үеийнхэн бол нэлээд сайн мэдж байгаа. Компьютерийн сургалт, хэлний сургалтууд үн төлбөргүйгээр явагддаг байгаа. Тэгэхээр энэ сайхан сургалтуудыг маань нүүбийн хүн амын хөгжлийн сангаас санхүүжүүлж явуулдаг юм аа. Тэгээ энэ төвтэйгөө танилцах гэж төвийнхээ үйл ажиллагаатай хэр зэрэг явдаг. Энэ талаар нь танилцаж жилд нэг удаа явдаг. Тэгээ манай нүүбийн хүн амын хөгжлийн сангийн суран төлөөллүүд маань ус аймагт ирж ажиллаж байна. Төвийнхээ үйл ажиллагаатай ус аймгийн хүүхэд залуучуудын асуудалтай бол танилцж байна. За тэгэхээр Нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сангаас Монгол Улсын засгийн газартай хамтраа залуучуудын хөгжлийн хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа 2013-аас 18 оны хүрээнд. За тэгэхээр энэ ажлын хүрээнд Нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сангийн мэрэгчлэтнүүд Монголын гэр бүлийн сайн сайхны нийгэмлэг хамтарч улс аймагт бид ажиллаж байна. Энэ ажлын маань зорилго гэвэл хэрэгжиж байгаа хөтөлбөр төслийн маань үйл ажиллагаа хэр явагдаж байна, ямар амжилт байна, ямар сургамж байна, ямар бэрхшээл байна. Цаашид бид залуучуудын хөгжүүлэхийн асуудлаа шийдвэрлэхэд ямар ажлуудад дэмжлэг тусалцаа байгаа талаар ярилцаад мэдээлэл солилцоо явж байна. За тэгэхээр бид өнгөрсөн өдрүүдэд бид Баян-Улгийн аймагт ажиллаад ирсэн. Өнөөдөр ингээд 2 өдөр Хувс аймагт ажиллаж байна. За Монголын гэр бүлийн сайн сайхны нийгэмлэгийн хувьд бол залуучуудын үеийнгийн боловсролын үндэсний сүлжээ буюу Вайпер клубын үйл ажиллагааг дэмжиж бэхжүүлэх чиглэлээр ажилладаг. Өнөөдөр Хувс аймагт бид 3 удаагийн үеийнгийн сурагч хүүхдүүдийг бэлтгэх ажлуудыг бол хийж зохион байгуулсан. Ер нь бол 3-4 өдрийн сургалтаар бэлтгэсэн хүүхдүүдээ ингээд чадваржуулаад явдаг. За үеийнгийн сурагч хүүхдүүд маань бол ихэвчлэн бэлгийн болон нөхөрчгүй эрүүл мэнд дахиад хос урьдчилан сэргийлэх юм мэдлэгийг аваад өөрийнхөө үеийнгийн найз нөхдөд өнөөс урьдчилан сэргийлэх арга замд сурах чиглэлээр бол ажилладаг. Хүүхдүүдтэйгээ өчигдөр ингээд уулзахад бол маш олон ажлуудыг эрүүл мэндийн газар залуучууд хөгжлийн төвтэйгөө бас хамтраад сургуулиуд дээр мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвүүд дээр очиод хүүхдүүдэд мэдлэг олгох сургалтууд бүлгийн ярилцлагууд ингэж хийсэн байна.
Энэхүү санаачлагыг Швейцарын хөгжлийн агентлаг Люксембургийн засгийн газар, нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сангийн нэмэлттэйгээр Монгол Улсын засгийн газар ба нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сан хамтран хэрэгжүүлжээ. Залуучуудын хөгжлийн төслийн хүрээнд залуучуудын хөгжлийн төвүүдийг эхний ээлжинд Дархануул, Орхон аймаг, Нийслэлийн Баян гол Чингэлтэй, Хануул дүүргүүдэд байгуулсан юм байна. Нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын хөгжлийн сангийн төлөөлөл болон Монголын гэр бүлийн сайн сайхны нийгэмлэгийн төлөөллүүд манай аймагт 3 хоног ажиллах юм а.